book review эхэлж байна. За тэгээ book review гэхээр хүмүүс олвол одоо бас зарим нь шүүмжил гэдэг утгаараа аваад идэх тий. А тэгэхээр миний бодлоор бол энэ шүүмжлэлийн ойлголтыг өгмөр санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр та энэ дээр нэг яг review гэхээр яг юуг review гэж хэлээд байдгийг, шүүмжил гэхээр юуг хэлээд байдгийг гэдэг хоёул ихлээр нэг яриад эхэлчихэе гэж бодлоо тий. А биднэр явуулах нөгөө нэг эхэлж байгаа гол юм болохоор яг номын review шүү дээ тий. Номын А энэ болохоор ер нь аль шүүм сэтгэгдэл ингээд нэгдсэн. А тэгээд одоо тухайн номыг одоо уншигчийн нүдээр уншигчээ одоо өнцгөөс юу гэж харж байгаа юм, чамд юун таалагдсан, яг ямар баатарын дүр илүүтэй байгаа, ямар мэдрэмж төрүүлсэн, эсвэл одоо шүүмжлэлтэй хэсэг нь юу ийссэн ингээд ерөнхийдөө ал номыг бүтнээр нь ярих бол өөрөө одоо зохиогч хэрэг зөрчөд байгаа шүү дээ. Тиймээстэй. Спойлерчлаа гэдэг тэгээд идэгшүүлээ тийм. Яг сүүлийн одоо маа залуучтай хэлэхээр бид нар бол аль болох тихгүүгээр яг одоо уншигчийн өнцгөөс тэнцвэртэй одоо ийм шүүмж санд сэтгэлийг нэгтгэж өгөхөд зорилготой эхлүүлж байгаа гэж бодлооч байгаа. Тэгэхээр хамгийн гол нь нөгөө би бас нөгөө ревю ингэж ойлгоод одоо ойлгодог бас ингэ судлаад үзэхээр бас яг тэрийг хэлээд байдгийг билээ л дээ. Энчээрээс ямар нэгэн одоо тэр ревюг уншсан хүн тэгээ ямар нэгэн боловсрол олоод үлдчихвэл тэр бол өөрт нь одоо жиг утгаар одоо ревю болж байна. Өнөөдөр бол хоёлын нөгөө метршгүйгээд энэ мундаг номны талаар ревю хийх гэдэг шүү дээ. Гэхдээ энэ бол спойлер бол байхгүй, үйл явдлын ярихгүй. Зарим нэг номнуудын нөгөө подкастууд ингээ харахаар нүй зүгээр шууд утгаар нь ингээл бүгднгийн яриад өчнгүүд чинь тэрийг ингээд нөгөө сонссон юм чинь оо ийм л үйл явдал гардаг. За за ийм юм чинь за за тэр номыг уншихаа болилоо гэд нөгөө тэр хүний сонголт нь одоо тэр номыг авнаа гэж бодсон байж тал тэрийг сонсоод үйл явдлыг сонсоод за за болив юм яа юм бэ. Тэгтэл тэр хүнд бас уншаад чи шал өөрсдөө өөр төсөөлөн ургуулсан бодолд болоод таалагдахыг үгүйсэхгүй хөөх тий. Би л тэгж өг. Тэгэхээр спойлер бол тийм аюултай байдаг учраас аль бол хоёлоо спойлер байхгүйгаар дээрэс нь энэ номноос бид нар яг юу уншлаа одоо юуг ойлгож авах хэвстэй. Тэр гарч байгаа дөрүүдээс бид юуг харах хэвстэй гэдэг талаас нь гой тайлбарлаж өгөх юм бол илүү их энэ номыг одоо унших хүмүүсийн хорхоо хөдлөх юм бол би хувьдаа бодоод. Дээрэс нь нөгөө айлаа эхлүүлж байгаагийн гол зорилго зөв явах гэт юм тий. А тэгээ яг нөгөө нэг номын подкастуудыг харахаар яг ингээд номын контентыг тэр чигт ингээд арчдаг байхгүй. Нэгдүгээр бүлэг дээр тэгдэг, хоёрдугаар бүлэг. Тэгвэл үйл явдал яриад байдаг тий. Тэнд ямарч өөрийн хувь хүний анализ тийм нэг одоо дүгнэлт ч гэдэг юм уу. Тэрнээс тийм олж харсан ч гэдэг тийм айгу баг санагддаг. Тэгээд нөгөө талаас энэ жойны өмч ихийг зөрчиж байгаа байхгүй тий. Тэгэн гот хүмүүс подкастыг тэгээ ярингууд чинь хүмүүс өө юу би уншчлаа гэж ойлгох. Унших нэг өөр шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр хоёлаа битээр болохоор өнөөдөр метршгүй гэдэг намыг сонгож авсан байгаа. А дэлхийн 2 дугаар дайны үеийн яг бодит түүхээ сэдүүлж бичсэн ном. А дээр нь номноос гадна нөгөө юу байгаа шүү дээ. Киното. Тий. Бидний хамгийн сайн мэддэг Анжелина Джолигийн найруулсан кино. Манай төвшөөд өөрөө нэг киноны салбарын хүн болохоор бас кинондор бас нэлээд ач холбогдлогсон баг. Номын бас сайн уншлаа тий. За чи яг номоо уншаад чам яг юу бодогдов? Гэхдээ надад болвол хамгийн түрүү ажиглагдсан юм нь болохоор энэ нөгөө за нэгдүгürt эн чинь өөрөө нөгөө Нью-Йорк Таймсын бестселлер ном байсан. А тэгээд энэ дээр нөгөө залуучуудад зориулсан одоо гаргасан гэх тий. Яа харахгүй л яг залуучуудад чиглэсэн ном гэж надад санагдсан. Яг л залуучууд унших ёстой. Залуучууд эндээс хараад за нэгдүгээр үйл явдал нь бол дэлхийн 2 дугаар дайнтай холбоотойгоо гарч байгаа тийм. Тэгэхээр тэрнээс дамжуул залуучууд юу харах ёстой гэхээр эх орон гэдэг ямар үнцэнтэй байдгийг тийм. Дайн гэдэг энэ ойлголт өөр ямар хэцүү байдгийг. А дээрэс нь ирэх хүн дэвчээртэй болол тийм. Ямар ямиг хол замыг туулж чаддгийг. Маш олон тэр олон даваа тэр олон зовлон зүтгүүрийн заримдаа ингээд ингээд харж байгаад уншиж байгаа тэр ингээд нэг хүн дээр бүр ингээд хитрхийх оо панальтач юм шиг хитрхийх зовлон ингээд өөрөлдсөн юм шиг харагдж байгаа мөртлөө тэнчэнээс тэр нөгөө гол дүрийн тэр залуугийн тэр залуу хүний тэр ирч хүрч тэр ямаар давж гарч байгаа байдал нь өөртөө ихтгэл тэр ихтгэлтэй байгаа байдал нь тэр бүгдийг давж гараад байгаа юм болоо та. Тэгээ яа харахгүй залуу хүн зориулсан хэвлүү гэдэг нь энэ бол яа харахгүй онсон үг юм байна да гэж. Би яг энэ нь бол хамгийн сүүлд нь бол олж харсан л да. Унс дуусныхаа дараа, киног нь үзснийхэн дараа энийг харчаад нэрэл тийм байна. Тэгээ энэ бол хамгийн түрүүнд одоо үлдсэн юм аа. За таны хувьд эмгтэй хүний үнцгэс. А яг нам би болохоор өөрийг нэг ингээд буцаад эргээд би энэ номыг одоо 2 3 жил өмнө уншчихсан байхгүй юу. А за 2 жилийн өмнө юм. Тэгэн гут чинь
буцаагаад энэ ном надаа яг юу үг вэ гэхээр намайг өөрчилсөн юм аахгүй яг үнэ хэлээд. Тий. Юу нь өөрчилсөн бэ гэхээр энэ номыг уншаад би одоо маш том өөрчлөлтүүдийг өөртөө хийж чадсан. Юуг ойлгож авсан бэ гэхээр хүн те ямар том зовлон, хэцүү зовлон бэрхшээлээ туулж чаддсан бэ? Дээр нь дайны үед хүмүүс ийм хүнд хэцүү бэрхшээл туулаа гараад ирсэн махад өнөөдрийн биднүүрийн энийг те өглөө эрт босох те өөртөө цаг гаргах 8-9 цаг ажиллах бол зовлон биш аргал юм байна гэдгийг олж ирсэн байхгүй юу те. Тэгээд бүр аюу хүчтэй болсон. Тэгээд ерөөсөө өөрийнхөө одоо энэ бэрхшээл хүнд хэцүү гэж хардаг тэр харах өнцөг хүн чинь амар гоё ажиглаа штэ. Ажилтаа ханигдаг ч өөр ажиглаад би өөр ачаалалтаа дааж чадах юм боломжтой ханигдаг ч өөр гоё ч юм уу. Дандаа ингэж хардаг болсон. Тэгүн гоц чинь нөгөө нэг үйл хөдлөх хүртэл өөр болоод тэгээд мэдээч зөв үйл хөдөл хийж байгаагүй яха үр дүнтэй л байна штэ тэ. Тгийж өөрчлөсөн байхгүй. А тэгээд надад бас нөгөө сүүлд нь ингээд номын сүүл хэсэгт гардаг л та зохиолч ингээд энэ номыг 7 жилийн судалгааны үр дүнд бичсэн байсан бүр ингээд онцгой санагдсан. Ямар их төвчээр вэ те. 7 жил нэг номыг судлаад, нэг түүхийг судлаад те. Тэгээд энэ номыг бичнэ гэдэг бол энэ ашиг хонжоо байсан ирэл айгуул үйлдэл биш байсан байгаа байхгүй зохиолч хувьд. Зохиолч хувьд тийм. Тэр чинь тэрнээр цаг гаргаж тэгэж удаан судалгаа хийж ажиллав. Зүгээр л нэг ихний ганц хоёрын судалгаа дээр толгуурлаад гэс гарах чаг байгаад байгаа байхгүй. Тийм. Тэгээд тэр бүр үнэхээр бас гайхалтай. Зохиолч өөрөө гайхалтайсан. Хоёр ийм ном гаргасан зохиолч байгаа байхгүй. Нэг нь болохоор яг Сибисквит гээд дэлхийн 2 дугаар дайны үеийн нэг юм уралдааны морины тухай бодит түүхийг ном бичсэн. Яг тэр судалгаагаа хийж авц байхдаа энэ манай номын одоо гол баатар Лю Замперинийг энэ түүхийг олж хараад дахиад энэ ном бичих сэтлэн төрөөд ингэ гаргасан. Гэхдээ яалтч хүү хүний бодит түүх дэлхийн дайнтай холбоотой учраас бодит судалгаа хэрэгтэй. Тэрийг зөв буруу гэдгийг одоо эргэцүүлэхэд үнэлэх түүнийг шаардлагатай учраас 7 жилийн судалгаа орсон баг. Тэсласаар төвчээр аастай. Тэсдэ төвчээр яа харахгүй зохиолч өөрөө энэ дээр номоо бичдэгт мэтэршгүй байсан байгаа юм байна. Ерөнхийдөө бол тийм. За тэгээд энэ номыг нөгөө нэг яг хаа Монгол хэлтэй бич юм анаах бол аль дэс нэрхтээ гаргасан шүү дээ. Яа сонгож гаргасан бэ гэхээр яг тэр нөгөө номыг сонголтоо хийх мөчөд энэ ном болохоор маш өндөр рейтингтэй байсан. Дээр нь кино болсон миний сонирхлыг аюул татсан. Дээр нь очиж очиж Анжелина Жоли тий тэрийг эрэл хагуул хийж өөрөө сонгож кино бүтээхэд ингэж оролцсон гэдэг нь өөрөө бас энэ нь л үнц интэй юм байна гэдэг мессеж өгөөд тий гаргасан. Тий гаргасныхаа дараа ч гэсэн энэ одоо нэг сонголт нэг зүг байсан юм байна гэж зүгээр бодож байсан байхгүй. Энийг кино болгож гаргасан энэ зохиолыг тий. Одоо энэ дэр гадны мундаг мундаг одоо яг кинон дээр ревю бичдэг нөх шүүмжлэгч нар энэ дэр юу нэг юу бичсэн бэ? Киног нь ол би мэдхгүй. Киног нь та тий. Киног нь ол мэдхгүй. Номын дээр номын хувьд болохоор яг уу одоо юу штэ. Яг одоо уншсан хүмүүсийн ревюг би бол ингээд нилээн сайн уншсан л да одоо гадаад англи хэл дээр. А тэгэхэд бол хүмүүс бол үнэхээр ирч хүч өгсөн баахгүй. А тэгээд ер нь ал нугаа яг дайн гэдэг одоо чи яг түрүү хэлсэн шүү дээ. Дайн гэдэг энэ бидний одоо амьдраад байгаа амьдрал ямар үн цэнтэй болцсон юм бэ гэдгийг 50 энэ амьдрал гэдэг чинь ямар үн цэнтэй бэ гэдгийг бас харуулж өгснөөрөө залуу үед одоо бид нар аль тэр дай мэнийг мэдхгүй шүү дээ. Тэгэхэд бид нарыг яг тэр мэдрүүлж байгаа нь өөрөө үнэхээр үн цэнтэй юм байна гэдэг юм. Дандаа гоо эрэл юунууд байсан л та. А киноны хувьд бол бас яг го гол төрлөө зүгээр ингээ одоо санахад гол төрлөө бас их юм шүүмж ирсэн юм шиг байна. Тий. Тий. Би киноных нь ревю харсан л та. Тэн дээр яг го гол төр жоохон сул тоглосон байна. Зарим нэг юмнуудынх нь нөгөө нэг одоо нөгөө тэгж хитрхий их одоо тамлуулж яхад тий. Тэгж хитрхий их зовлон амсж яхад нөгөө одоо шархан хурдан идэгдэгч гэдэг юм уу. Тиймэрхүү юмнууд бол аяг их битсэн. Одоо тэр өнцгөөс нэг жоохон шүүмжилсэн байсан. Тий. Энэ дээр би бас нэг юм ажиглаж харсан юм а танд бас хэлий. Та энэ дээр бас юу гэж бодож байна? Энэ метршгүй гэдэг номыг зүгээр би зүгээр тавчхандаа ингээд бацаад яг төвшөөгийнхөө үндсэн дээрээс хэлэхэд энийг одоо яг авч уншиж гэж байгаа хүн байх юм болоод энэ одоо метршгүй гэдэг одоо энэ текстийн доор байгаа амьдрал, тэмцэл, хэсвэр төвчээр а тэгээд уучлал өршөөлийн тухай гэж байгаа байхгүй юу? Ерөөсөөл энэ хэдэл энэ хэдийн ойлголтыг амьдралыг ойлгыг гэвэл тэмцэл гэж юу вэ талаар мэдээ гэвэл тэ тесвэр төвчээрийн талаар
мэдээгүй л юугийн тэр төсвөр төвчээр яаж гаргаж болтыг хүн гэдэг энэ тэр нэг бүр гээд тураа жоохон болоо тий. Үүн чинь одоо барахгүй дээ гээл тэр нэг одоо Япон тэр нэг нэг хиний шуу гэж очлоод байгаа тэр нэг даргаийнхын тэр нэг ингээд мод өргөөгөө зогсоо буулгалаа буучих гээл тэгээд байгаа шүү дээ. Тэр мэрийн ингээд юм чинь бүгдийг ингээд харахад төсвөр төвчээрийн талаарх ойлголтыг а тий хамгийн сүүлд нь өршөөл уурчил 80 насалсан байлээ шүү дээ тий. Тэгээд хамгийн сүүлд нь өөрөө ингээд нөгөө Японд осон нөгөө Олимпиад дээр бамбар бариад ингээд очиад ирэхтэй тэр өөр тэнд зовоосон нөгөө тэр нөгөө шоронд өөрийн яс бүх нөгөө хүмүүстэй уулзаад уучлсан гэдгээ. А гэхдээ хамгийн харамсалтай тэр нөгөө даргалсан хүн өөрөө уулзахыг хүсээгүй гэх тий. Тэгэхээр энэчнээс ингээд энэ бүх одоо үгнүүдийн утга учир үн цэнийг олж авах юм а. Зөвхөн энэ номон дотроос ийм том одоо агуулгуудыг бүгдийг нь ойлгож авах юм шиг надад санагдсан. Ном уншихаар нөгөө яг хүний насны байдал, үзэж туулсан амьдрал тэр бүх зүйлээс хамаарат хүн болгоны ойлгож хүлээж авч байгаа үндсэн нэг үг. Магадгүй би энэ номыг багадаа 10 хэдэн настай таарсан бол тэр нөгөө нэг үйл явдалд анхаарал дуусчихна. А нэг 30 хэдтэйтэй багтаа уншихаар бас арай өөр өнцгөөс уншаад байгаа байхгүй тий. Тэгэхээр оо чиний хувьд ихэд эрэгтэй хүн, эр хүн яг адилхан энэ эр хүн яаж амьдрал дуусныг харахад нэг өөр хүлээж авна. А эмэгтэй хүн болохоор бас өөр хүлээж авна тий. Тэгэхээр энэ номны нөлөөлөл ер нь юу вэ? Оо энэ номыг уншаад яг оо хүн юуг ойлгох юм бэ гэхээр зөв миний л оо бодолт өгнөрлөлтээр болохоор хүний дотоод хүч ямар их юм бэ? Тэгэхээр нөгөө манай Монгол үгээр чинь гэдэг ч та хүн зовлон даадаг жаргал таадаггүй. Тэ? Яг энэ л яг энд ингээ явагдаад байгаа байхгүй. Тэгээд сэтгэлийн тэнхээ гэдэг юм. Сэтгэлийн тэнхээ дотоод хүчтэй ямар агуу байдаг юм бэ гэдгийг л ерөөсөө эндээс олж харна гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр хүн яах вэ? Одоо өнөөдөр надад ийм бэрхшээл байгаа ч гэсэн энэ бол зүгээр л би өөрөө өөртөө би болгоод байгаа л нэг бодлын юм юм байна. Тийм учраас би энийг ялчих юм бол би бүгдийг чадах юм байна гэдэг тэр гоё чадна гэдэг өөртөө итгэх итгэл нь маш гоё болох бах. А тэгээ зүгээр нөгөө номоор дамжуулаад бас нэг өгч байгаа нэг гол санаа нь юу вэ гэхээр тэр нөгөө хүний өөртөө итгэх итгэл гэдэг ямар чухал үн сэнтэй вэ гэдгийг энэ номын тэр гол дүрийн баатар гаргаж ирж байгаа юм болоо. Дэлхийн 2 дугаар дайны үед тэр одоо Японуудын тэр тактик тэ дайны хамт хэрэглэдэг байсан тактик гэхээрээ хүний өөртөө итгэх итгэлийг унгаах байдлаар тэр цэргүүдийн хүчийг тарамдуулдаг байсан байгаа байхгүй. Тэрний төлөө маш их ингэж үйл ажиллагаа явуулдаг. Тэрийг бас ингэж тэ тэр нь энэ манай номын нөгөө нэг гол баатар чинь Лю Цампарини гэдэг дэлхийн одоо бүр олимпод оролцожсэн тэ маш алдартай. Олимпиас медаль авчихсан. Медаль авчихсан юм гүйлтийн тамирчин байжгаад дайны үед дайнд яваад цэрэг болоод цэрэг болоод тэгээд одоо тэр далаадаар ингээд онгоцтойгоо унаад 40 хэдэн хоног те ингээд далаадаар явж амьд үлдээд тгийж ингээд туулсан энэ амьдралыг харуулсан юм л доо. Тэгтээ тэр нөгөө гол баатрийн хувьд болохоор зүгээр нэг шүмжэлтэй байсан юм. Энэ дайны хүнд хэцүү үедээ ингээд гайхалтайгаар давн туулж сэтгэлийн хүчээр ялчаад яг гой тав тухтай бүстэй их орондоо ирснийхаа дараа ингээд архин жоохон ордог штэй те. Тэр үеийг жоохон шүмжэлтэй те. Ягаад энэ хүн ийм гой хэцүү зүйлүүдийг давж туулаа гой баатарлагаар гарчаад ягаад одоо энэ бүх юм бүрдээ тахад энд унаад байгаа юм те. Тэгэхээр нөгөө хүн жаргал таадгүй зовлон таадаг ч юм уу. Тэр мессеж аяг бас ингээд гарч ирсэн. Эндэр бол би бол бас яг тэгж ботсон штэй. Яг гаргахгүй л архинд орхоос өөр яа. Та бодолт одоо тэр аимшигта яргаллыг нүдэрээ үзлээ. Дээрэс нь биеэрээ амслаа. Биеэрээ мэдэрлээ тий. Тэр аамир тэгээд найзуудыгаа яг одоо хамт алба хааж исэн бүх хүмүүсийг тэр Японы шоронд тэгж тамлуулж ахыг тий. Тэр нөгөө юу ч ингэ нүдэрээ харсан. Үгүй тэрийг ингээд одоо бие лав хөвдөө тийм харчаад байж байгаа лав шүн унтаж чадахгүй. Тийм үстэ шүн унтахын тулд тэр чинь одоо яах вэ? Тий мэдээж л тэр сонголтыг хийх ба. А тэгтэл нөхрийн өөрийн зүгээр тэр нэг сэтгэл зүйн дотоод тэр нөгөө таны төрөний хэлээдсэн тэр төсвөр төвчээр нь тэр бүгдийг хараад энэний цаатгийг л харна гэсэн дайн дуусаад бид нар зүгээр болно гэдэг тэр итгэл бүр ингээд гүн сууцсан байгаад л гүн суулгаж чадсан л оршоод байгаа юм болоо. Тэр нөгөө далаа дээр ингээд нөгөө бас ингээд хаягчаад 40 хоног болоход нөгөө найз нь бол бид ингээд өөх юм байна ингээд хэлсэн шүү дээ. Тэгэл чи дуугараа гээл те.
Гэхдээ нөхөр бол бүр ингээ анханасаа юу нэг бол ингээ өөрийгөө сэтгэл зүйн талаасаа ингээ одоо ингээ өөрийгөө ингээ бэлдэж өөрөө өөрийгөө одоо апдейт хийх тал дээрээ илүү сайжирцсан бүр ингээ бүр тэр дайнд явхаас өмнө тамирчин байх үеэсээ эхлээд бэлтгэгдсэн байсан харагдаад байгаа юм. Энд чинь ингээ нэг талаасаа ингээ аюулгүй олон юм ийм ингээ одоо ингээ бодоод хараа ингээ хилээд байгаа юм. Нэгдүгээр дайны хор уршиг тэр юу хэлчихэ. Хоёрдугаар тамирчин хүн ерөн бид нэр тамирчдыг ингээл гадна талаасаа бэлтгэл хийгээд идэг боловч эдэр чинь гадна талаасаа илүүтэйгээр дотоод сэтгэл зүйн тэр апдейт хийх өөрийнхөө сэтгэл зүйн талаасаа бэлдэх тал дээр бас давхарлан бэлтгэл хийгээд юу энгийн тамирчин биш хүнээсээ илүүтэй тий ингэж өөрөө өөрийгөө гоё контролдо чаддаг юм байна гэдгийг харуулдаг юм шиг надад санагдсан. Тэр нөгөө нэг дотоод хүчийг бас нөгөө тамирчны төсвөр хатуулдаар бас гаргаж ирж байгаа шүү дээ өөр дүрээр тий. Тэгэхээр нөгөө хажууд нь болоо нөгөө цэргүүд нь болоо яа харахгүй тий бүгд сэтгэлээр унаа. Юусе сэтгэлээр унахад бүгд шороодг юм байна гэдэг бас ингээ харуулдаг байгаа байхгүй. Тэгтэл нөгөө хэн бол тамирчин байснараа сэтгэл зүгээ тэнцвэржүүл чаддгаараа нөгөө эдээс ингээл даваал даваал яваал ингээл шатчаа дахиад яваад байгаа. Тэгвэл тэр одоо гол дүрэн илүү замперний чаг бодит хүн бодит түүхтэй. Аа тэгтэл тэрний хүүхэд нас тэгвэл юм зоригтой төвчтэйсэн мөн үгүй шүү дээ. Тийм шүү дээ. Гэтэл тэр Пит гэдэг ахынх нь одоо дүрээр яг тэр бодит амьдрал тэр хүнийг одоо тамирчин болгосноор аюу зүв амьдрал руу оруулсан тий. Тэгээд ахын сонголт бол аюу зүв байсан шүү дээ. Тэгээд чи түрүүн нөгөө надаас сонсч штэ нөгөө нэг хүмүүс яг юу гэж үнэлж дүгнээд байгаа юм тий. Зөв би энэ дөр хоёр монгол уншигчийн сэтгэлийг хэлчихв. За тий. Энэ дөр нөгөө нэг яг Японд амьдардаг эмэгтэй бас энэ номыг Японд байхдаа уншсан байгаа байхгүй. Гэтэл монгол хэлээр. Тэсэн чиг сони юм билээ ш нь яг Японд амьдарч байгаа юм чинь өглөө метронд гараад ажилтай бол сухта нөгөө номынхаа нүдээр хараад идэв юм. Японыг яг аасан маркер. Энэ одоо яг тэр үед энэ те одоо ийм цэрэг байсан бол харгас цэрэг багсан уу шуу шиг гар багсан уу эсвэл айгүй гоё юм эрэг те зөв сайхан сэтгэлтэй хүн багсан уу гэж хараад тэгснэ нөгөө нэг гэртэ харингууда орой нөгөө номондоо орсон баа. Номондоо орнгууда за энэ дайны үед тэгвэл энэ үеиг энэ японочууд яг юу гэж үнэлж дүгнээд байгаа ингээд судлаад яг энэ шуу гэдэг хүний одоо тэр хүнийг одоо тэр японочууд яг юу гэж үнэлж дүгнсэн гэж үзэл бүр ингэж үтсэн байгаа хөөхгүй. Аюул бүр ингэж дүн орсон мэдэгдэж шүү дээ. Тийм бота. Тэгээ бүр бодчихсон чи инээд түрээд байгаа юм чи яаж тэр метронд ор суугаал хүмүүсийг хараад дүнжилсэн бол тий. Бас аюул мундаг тийм аналитик гэж үтсэн байгаа хөөхгүй. Тэгээ би энэ дайны үеийн түүхийг маш сайн судалсан гэж байгаа хөөхгүй. Бас аюул мундаг. Тэгээд өөр нэг хүн болохоор эрэгтэй хүн Монголд байдаг. Зүгээр л маш товчхон илэрхийлсэн байсан. Ерөөсөө л би Лу Цамбарины гэдэг хүний амьдралаар ороод гарлаа. Үнэхээр гайхалтай байла. Маш их баярлалаа гэл те. Ийм хоёр хүний яг бодит юу байгаа. Олон улсад тэгэхээр ерөнхийдөө бас яг энэ ревю дээр ерөнхийдөө хов хүн гэхээсээ илүүтэй байгууллагад аюу хүнэлсэн байсан. Одоо жишээлбэл Опрагийн юу сэтгүүлээ гэмэлээ шүү дээ Opera Journal гэдэг тийм. Тэгэхээр тэн дээр одоо энэ номыг үнэлсэн. Тэгүн гота одоо нөгөө нэг бестселлер номнуудыг одоо үнэлж дүгнэлж үнэлгээ өгдөг газрууд ээ шүү дээ тийм. Одоо New York Times ч юм уу тэдний редакторудаас үнэлсэн үнэлгээнүүд байдаг юм лээ. Тэгэхээр яг хүний бодит түүх гэхэд яг одоо чиний хэлдэг хит их зовлон өрүүлсэн юм шиг мөртлөө биднэрт маш том сургамжтай түүхэн. Тэгээ энийг ингээ гой 7 жилийн судалгаанаар тулгуурж ингээч ном болгож гаргаж ирсэн. Үнэхээр тэр зохиолч талархахгүй ах ярахгүй. Тийм. Би тэр нөгөө гадаадын тэр нөгөө мундаг бас оо мундагч мундагтай орд юм уу үгүй юм уу бас ревю юунууд ингээ харсаж нөгөө нэг хэдий дайны үеийг харуулж байгаа юу ч гэсэн нэг талыг тий барьцсан одоо Японыг бүр хитрхи муухайгаар харуулсан байна гэдэг юу бас харж ирсэн бэлээ. Тий. Одоо тэнд чинь ингээд одоо ингээд эргээ бодохоор чи Японы талаас гарч байгаа дөрүүд ч гэх юм уу Японы талаас гарч байгаа бүх усд юус бүгд жигдэхэн муу ус. Гэхдээ нэг эрэг дөрв байгаа шүү дээ. Тий. Тий. Нэг тэр нөгөө тэнцвэртэй гарах тэр балансыг аюул бариаггүй юм гэсэн нэг тийм намдэр тий. Гэхдээ болохоор одоо жишээлбэл тэр шуу гэдэг тэр нэг харга сэтгэ даа шүү дээ тий. Тэр бол яг үнэхээр бодит юм лээ. Үний юм лээ. Яах бодит юм чи яах үний юм шиг. Тэгээ тэр үед яах вэ? Дай хүнийг тэгж үрчилсэн байгаа юм зүтэй. Хамгийн гол шалтгаан нь бол юу вэ? Дай шүү дээ. Тэр нөх шууд гэсэн өөрөө хэлдэг шүү дээ. Би бол хувьдаа одоо энэ ингэж байгаа. Тэгээ би ч хамтаа найзууд байхыг хүссэн. Чиний нүднээс бид нар зоргийг харсан.
А гэхдээ чамтай ингэж харьцаж байгаа юм дай намайг юм болгож байгаа шүү гэж. И чи бас нэг цаад утгаараа нөгөө дайны муу муухай юуг л ингэ тэ. Хэдий найзууд байсан ч байж болох байсан ч гэсэн тэр хүн таалагдсан ч гэсэн дайн бол юм муухай олгож байгаа шүү гэдэг нь бас хэлээд байгаа. Тэгээд энэ нөгөө дэлхийн 2 дугаар дайны үед энэ дэлхийн 2 дугаар дайнд 30 орны оролцоо. 30 орныг хамарсан. Зэгээд юу яссан бэлээ? 100 сая оо цэрэг энд оролцсон гэж байгаа байхгүй. Тэгэхээр цаана өчнөө хүний амь нас тэгээд дээр нь гэр бүл сэтгэл зүй хэр үнэхээр балагтаа. Тэгээд яг хөө тэр үе яг нэг бодит хүний юм түүхийг гоё ингээд ном хэлбэрээр гаргаж ирж бид нарт бас ингэж байж байна. Тэгээд бид тээр өнөөдөр бас ингэж хоёлаа номынхаа талаар энэ тэндээс нэс ярьчих шиг байна. Гэтэ хоёлаа угаасаа номын дотроос л ярихгүй гэж тий. Үйл явдал одоо ингээд битэрийн энийг сонссон хүн байх юм бол за би ийм ойлгож авах юм байна. А би нэг ийм мэдэж авах юм байна гэдэг ойлголтыг л одоо гол авах нь бол чухал болохоос шүү. А энэ номон дээр ямар үйл явдал гардыг юу гардгийг за юу гарах нь тодорхой мэдээж одоо хэлчих чинь. А үйл явдлуудын л ярихаараа нөгөө спойлер болчоо. Оо ийм л үйл явдал гардыг юм шүү. За тэгвэл поли поли гэдэг тэр юу рүү очих вэ гэж айгаа спойлерын аюулч ерөөсө тэндэл байгаад байгаа шүү дээ. Тэр ямар үйл явдлаа надад энэ төрүүний одоо та бүтэри яриад исэн имийг үзүүлэх гээд байгаа юм бэ гэдгийг л унших нь өөрөө хамгийн чухал байгаа даа. Тэгэхээр ер нь бол одоо гол зүгээр хоёлаа ингээ харахад дотоод хүчтэй хүний дотоод хүч сэтгэлийн хат гэдэг зүйл ерөөсөө л хүний амжилтын одоо альва нэг зүйлийг бэрхшээлээ хүний амьдрал дандаа гоё явахгүй шүү дээ. Тиймээсдээ өвчин зовлон гоёныг харуулсал те хөл зовлон янз л өрийн тохиолдолд энэ үед хүн юугаараа гардгүй ерөөсөө сэтгэлийн хат дотоод хүчээрэл гардаг гэдгийг бид нар маш гүн гүнзгий ойлгож авах юм болов уу гэж ойлгож байгаа. Тэгээ нэг найз нэг ярих уу. А өөрөө яг ингээд нэг номтой тулаад унших нэг өөр. Унших нэг өөр тий. Тэр мэдрэмж хин чан цаад болохгүй. Зөвхөн чи өөрөө тэр нэг ингээд уйлмар үе ба. Ада эрэгтэй хүнс бол гайг байхaltaа би бол ингээд зөндөө олон газар нь ингээд уйлах гал тий бүр нүлэмс сэлэгнэ. Юу бол төгсгөлийн хэсэг дээр шууд нүлэмс гарч ирсэн. Тий. Тэгээ тэр бүгдийг давж гарчаад ингээд юу яах тэр л надад бүр үнэхээр бахархмаар санагдсан. Ер нь ал нэгдүгээр хүн ном уншиж байгаандээс маш том мэдлэг мэдээлэл авна. Тийм ээ. Одоо энэг уншлаа. Дэлхийн 2 дугаар та яг яаж өмсөв? Яг юу болсон? Одоо тэр онгоц монгоцны хүртэл те юмнуудыг мэдэж авч байгаа хэвээр бөмбөгдөгч онгоц монгоц хэл те. За тэгээд мэдлэг мэдээж мэдлэг мэдээлэл сайжирна. За 2 дугаарт ном уншдаг хүний үгсийн сан. Үгийн сан илүү ариун илүү одоо цөө өгөр биш олон үгийг ашиглаж ярьдаг болно. За хамгийн гол чухал бидний гоё залуу байлгадаг тэр нөгөө зүүнх хөвчөн тусдаг гэж байгаа шүү дээ. Уншдаг хүн байн гоё цаарам гэж нэрлэдэг тийм үү? Тэрнээс биднийг ингээд сэргийлж өгөн. Тэгэхээр одоо 50 гарцсан ч би хөвшөрцөн биш те 60 хүрсэн хүмүүс багш нар яагаад хөвшөрдгөө гэхээр ном сайн уншдаг. Учираас нөгөө одоо ингээл чи бүр багынхаа багштай дээр чамаагаа явуул нэрээр ч хөөе төвшөө чи тэгжээсэн биз дээ гээл те яг тэр юм шиг юм гоё за чи дүүл дараач за яагаад та түрүүн нь бол хэлцлээ нөгөө бас ангаах шинжлэх ухаан талаасаа мэдээж хөгжрөлтийн энэ процесс өөрөө удаа явна а дээрэс нь бас нэг яг энэ тал дээр нэмж хэлэх юм нөгөө ургуулсан бодох төсөөлөн бодох дүрстэн харах энэ чадамжууд бол маш их сайжирнаа би бол тэрийг бүр ингээд амлж хэлмээр байна. А дээрэс нь бас нэг ном унших нэг гоё юм нь би л хувьдаа тэгж боддгийн. Та дөрөвнөөс нь 10 жилдээ баг багтаа унших нэгөө одоо эргээгээ дахиад нэг 30 гарсан байна. Дахиад нэг уншвал тэнчэнээс дахиад олж хараагүй хүүе анзаараагүй юм аа. Дахин олж хараад байдаг. Тэгэхээр ингээд олон дахин унших тусам тэнчэнээс ингээд номноос ингээд сайн номноос шүү. Тэнгээс ном болгоноос биштэй. Сайн номноос бол олж хараагүй юмнуудаа нас ахих тусам жил ахих тусам илүү их нөгөө юм үзэж харсныхаа хэрээр одоо өөртөө шингээж аваад идэх юм болов уу би хувьдаа бат. Тэгэхээр энэ ном бол яа харахгүй тэгнэ. Тэрэн дээр бол бат итгэлтэй байгаа. Энэ номыг та 2020 онд те 20 настай ч юм уу 18 настай ах юм бол төрхөө үйл явдалд нь хөтлөгдөж уншин. Тийм. Одоо энэ гарч байгаа үйл явдалд нь тэр сонирхолтой үйл явдалд нь баг ингээ өдр шөнөгөө сууж байгаа чаашаа яах вэ? Юу яах вэ? Энийг давж чадах болов гэж баг ингээл нүдэнд нь харагдал тий. 30 гараад ирсний дараа 5 жилийн дараа зайлэг нэг дахиад нэг уншийдаа гэд уншихад болов
нэрээ инүүгээр нэг ийм хэлэхэд байгаа юм биш үү? Пээ энийг би өмнө яагаан анзаарч хараагүй юм болоо. Дайны үд чи энэ ямар хог юм байсан бэ? Тэр японочдоо зүгээр хүнийг ингээ те ингээ махан бие дээр нь зовоох биш. Гэхдээ эдгэр чинь ямар балерин цаас сэтгэл зүгээр нь ингээд тамарч те зовоодаг байсан юм биш үү? Эдрийг та гуч харсан арай нэг юм үз юм үзэхээр энийг ойлгох юм болоо. Би л хувьдаа харсан. Тийм тэгээд нөгөө нэг энэ номын би бас энэ дээр нэг тэмдэглэсэн байгаа л та. Хамгийн гол нь өөртөө их итгэлийн нам гахахын төлөө ажилтдаг байсан. Тэр нь ямар амар хор юм бэ тий? Харчин тий. Тэгээд дахиад тэр хүмүүс ч нөө дайнаас буцчаад бүх юм гоё тав тухтай болсон ч гэсэн тэр сэтгэлийн тэр зовлон гэдэг юм а сэргээх гэж өчнөөд жилийг барьж байгаа байхгүй тий. Тэр үнэхээр тэр чинь за шарах болол ингээд цогсон ч юм уу гэмтээсээ шарах бол ингээд нэг тий нэг сарын дараа эмчлэгтэй жачид сэтгэлийн шарах гэдэг бол хэдэн жилийг давнаш тий. Гэл бүгдийн зогсоож байгаа ерөнхийдөө ч өгсөн гэдэг мэдээг ингээд дуулгаал тий. Тэндэр тэр цэргүүд яаж сэтгэлээр унж шууд сөгдөж унжээ. Гэхдээ энэ инч л өөрөө тэр японочдын биеэр тамлахаас илүү сэтгэл зүгээр тамлах нь илүү үр дүнтэй. Бид тэр хамаг нууцаа хилнэ тий. Хүчтэй хүнд тусдаг гэдгийг тэр үеэсээ л мэдсэн байсан хогнод байгаа байхгүй. Айхтраа. Тий. Тэгэхээр зарим кинонд ч зүгээр ингээд кино ч юм уу номд ч ингээд нөгөө бие л тамлаад байгааг харуулад идэв шүү дээ тийм. За өөр ном уусны давуу тал байна. За өөр одоо тэрийг бол мэдэж олно. За тэгэл ер нь бол та дөрөв нь хилцсэн учраас. За би нэг юм нэмж. За ер нь бол бас ном унших бэлтгэл гэж боддог. Нэг юмсны. Төвлөрч байгаа. А яг ингээд нөгөө орчноосоо тасраад одоо энэ ингээд метршгүй уншаад яах бол одоо яана өчг хөдөө тий. Яг энэ одоо яах бол гэл нэг одоо тэр ирэг дээр очингууд нэг гоё амьдрал хүлээж байгаа юм шиг төсөөлж байтал амар бүр одоо химжээшгүй юм хэцүү зүйл учирдаг ч юм ингээд номдоо орж байгаа нэг атлаа аюу тийм гоё бяцлахад а нөгөө талаасаа бид ном уншихын давуу тал юу гэхээрээ а хин нэгний гаргасан тэр алдааг бид нар тавтах шаардлагагүй болж байгаа байхгүй тэр хүний алдаанаас бид нар суралцаад байна а ингэж болохгүй юм штэ одоо тэр тусмаа хуу хүний нэг хөшлөө номнуудаас тэгдэг штэ тэ а энэ хүн ингэж алдсан юм байна тэгэхээр би ийм алдаа гаргаж болохгүй маань гэд бас суралцчихэйдэг гэж боддог одоо энэ за таны юм дээр тасарчлаа уучлаарай энэс нэг гоё юм нь би бас танаас зориулж асууя гэж одоо хэлсэн энэ ном өөрө харахаар уран зохиолын надад л тэгж боддог уран зохиолын ном юм шиг тэ үйл явдалтай одоо намтарчсан одоо ийм ном юм шиг мөртлөө эргээгээд ингээд бодохоор яг хой хүний хөгжлийн ном юм шиг надад харагдсан. Хамгийн их хой хүний хөгжлийн хамгийн их өөрөө өөртөө ажиллах тэр шансыг олгож өгсөн тий. Чи ингээрэ тэгээрэ гэдэг юм хэлчихсэн ном юм болов уу гэж харсан шүү. Та энэ тал дээр гой онцлоглахгүй тий. Яг тий би ингээд харахаар уран зохиолын юм шиг заа юу. Ингээд аюулгүй явдлаа тий. Гай гай дөрөв мөртөө чи нэг үйл явдал нь болж исэн бодит гэж бодохоор бүр улам амттай болоо тий. Тий, тэгэхээр яг энэ бас нөгөө зохиолчийн өөрийнх нь гой бичлэг онцлог. Аа тэгээд нөгөө хүний бодит түүх гэдэг чинь өөрөө бид нарт яг сургамж байгаа байхгүй тий. Амьдралын сургамж. Тэгээд яг л наснаас л болно л да. Аа одоо жишээлбэл би энэ номыг ингээд өмнө нь уншиж байхдаа би тэр өөртөө их итгэлийг нэг тэгж тод томроор хараагүй. Харч чадаагүй. Сайн ингээд буцаад эргээд харангууд өөртөө их итгэл өгдөг ямар чухал юм бэ гэдгийг ингээд харангуудаа за би одоо өөрөө өөртөө их итгэлтэй байгаа те. А тэгтэл би хүүхдээ яаж өөртөө их итгэлтэй болох вэ гэж хүүхд рүүгээ тусгаж бодож байгаа аахгүй. Жишээлбэл тэгэхээр би хүүхдээ өөртөө их итгэлтэй сайн хүн болж үсэхэд бол би ээж хүний үед би ямар үүрэг оролцоотой байх вэ гэдэг өчгтөр жишээлбэл өөрөөсөө асуусан. Өчгтөр л ойлгож байгаа юм гэж. Тэгэхээр яг нөгөө унших цаг үе хэрэгцээ тэ одоо миний хоёр хүүхэд жишээлбэл яг өсвөр насны дараа тэ тэр хоёрын үед би өөртөө итгэлээ маш өндөр суулгачих юм бол маш гоё одоо ээж хүнийхээ үүрэг хариуцлагыг өндрөөр биелүүлэх гэдэг шүү дээ тэ яг тэгж хард юм. Тэгэхээр яг нөгөө цаг үе гэдэг бол маш цаг үе насны ялгаа гэж ийм хоёр өөр байгаад. Тэгээ буцаад ингээд хүүхэд насаа отохоор би хүүхэд насандаа маш их ном уншдаг байсан яг үнэхээр. Тэгэхээр яг энэ төр үеийн сонгодог одоо яг энэ уран зохиолын маш гоё дэлхийн алдартай те одоо тэр морь унсан толгойг үнийг бараг өглөө уншаад шүн дусгах жилээ штэ бараг юу ч те. Тэгэл ээж мэйч ингээл ном уншаад али миний хөө тийш ороод амбараас ороод аарул аваад ирэхэд 10 амбарт оронготой юу илээ ээж үүхлээ гэж ингээл ном уншдаг байсан байгаа байхгүй. А тэгтэл тэр үед яг чиний хэлдгээр адлын явдал суу. Ерөөсөө тэр үйл явдал тэлхүү хөөгдөж. Тий. А одоо бол арай өөр өнцгөөс. Яг хуу хүн руугаа шингээж уншаад байгаа байхгүй. Тий.
Яа харахгүй тийм шүү нэрэд. Ирээс ялгаануудыг бас юу гэдэг. Хүүхэд байхдаа унш биш ахгүй. Уншиж байх хэвчээ бид нугаа нэг уншлахын хурд нэмэгдэн. Унших аргаа олно. Өөрөө яг юунд дуртай олно. Тэ? Гэхдээ одооний хүүхдүүд бидний үеиг бодвол илүү хэрсэн болсон шүү дээ. Шал өгсөн. Нэр таны сүүлийн асуултан дээр нөгөө юу холбогдуулаад асуухад та ер нь номыг уншихтаа ингээд за мэдээч сонирхолтой үйл явд сайтай номнууд бол ингээд газ уншаад дуусчих. Би бол төвдөө тэгдэг байхгүй. Аль болох хурдан уншихыг хүсдэг үү? Аль болох ингээд нэг за өдөрт нэг 10 уудс ч юм уу, 20 уудс ч юм уу уншаад би яа юу уншиж вэ? Энд дээр юу гарч вэ? Энэ надад юу хэлэх гээд гэдэг талаас нь уншсан юм аа үлдсэн хугацаанд нь бодоод ингээд бодоод явах ч юм уу, бодоод суух ч юм уу, бодоод хөвтөх ч юм уу. Энэ нь надад илүү одоо ном уншихын кайфыг мэдрүүлдэг юм шиг надад санагддаг байхгүй. Би л тэгж уншдаг юм ер нь бол. А та яад үгээ зүгээр ингээд үйл явдлаа ингээд машиндаа дуусчихдгүү ер нь яаж вэ? Нэг юм уншилтын нэг өөрөөр хэлбэрүүд байгаадаг шиг үү хүмүүсийн. А одоо болохоор дандаа юу яж юм л та нөгөө өөрлөг өнгөйгөөд одоо миний сул бол чавар чадвар юу юм. А зорилготойгоо уялдуулж уншиж байгаа байхгүй юу? Зорилгоо тавьчихсан шүү дээ хүн. Тэнгууд би энэ зорилгоо биелүүлэхэд надад яг ямар ур чадвар, ямар мэдлэг дутаад байна. Яг тэр чиглэлийнхаа номнуудыг сонгож гэхдээ аль болох өндөр үнэлгээтэй, аль болох бас бичсэн зохиолч нь өөрөө хүнд үлгэрлэх үүс хийсэн бүтээсэн юм та, тэ? Бас яг тэр тухайн салбартаас толгой зүгт хүмүүсийн номуудыг л олж уншихыг хичээгээд, а уншихтаа болохоор би ерөөсөө бүхэл бүтэн нэг юм хоёр өдөр гаргаад, яг ингээд нэг дор суугаад уншихыг хичээдэг. Зурулж биш. А тэгээ яг тэр үедээ ингээд ном дээрээ зураад одоо хүн өөртөө суралцах цаг гарах аюу чухал штэ. Тэн гут би сардаа нэг юм уу хоёр юм уу гурван өнгийг гаргаад яг тэрийгээ зөвхөн өөрийнхөө одоо суралцахтаа зориулж байгаа байхгүй. Тэгээ тодруулаа. Тэн гут одоо яг дөрүүдээ бодож байгаа. За нэгдүгээрт би өмнө ол одоо гэрийн эцэгтэй байгаагүй дээр нэг аль охин мэсэн те. Тэн гут ээж аав ирэх охин мэлээ штэ. Үүрэг хариуцлах багта. А тэгтэл би ч одоо ингээд нэгдүгээрт бүхэл бүтэн паблишингийг бас ингэж байна тий. Аа тэгэхээр ажил талаас харна. Ээж гэдэг хүнээс харна. Эхнэр хүн тий. Хүн намайг ингээд сонгоод хайрлаад ингэсэн байх ч юм ий бас тэр хүнийг хайрлах, хүндэтгэх, ойлгох үүрэгтэй шүү дээ. Тэр хүнийг бас ачаргалтай айлхын тулд эзэгтэй гэдэг үнцгөөс харна тий. За тэгүн гута буцаад би энэ нийгмээс аюу гой манай Монгол орн ч гоё шүү дээ. Тайван, сайхан, суралцах, хүүсийн ялгуурлал багтаа тий. Тэгвэл би буцаагаад нийгэмдээ ас өгмөр шүү дээ. Тийш үү. Тэхийн тулд гэдэг ин аюу олон дүрээс бодож нөгөө номоо уншаад аа би нэг ажилдаа ингэх юм байна. Аа ээжүүд би энэ номноос энийг авах юм байна гэд ингээд ингээд явдаг гэсэн үг. Ямар гоё юм бэ. Тийм ээ зүгээр зүгээр гоё юм тий. Тэгвэл хоёулаа юуг номон дээр бас одоо үнэлгээ өгье гэвэл та хэдийг өгөх вэ? 10-аас одоо энэ номон дээр одоо уншигч таны хувьд шүү дээ. Тий. А яг хөө би бол бүр ингээл 9 атлаг үйл та. 9 оноо өгье гэж 10-аас хараа. Яг юу нөлөөлөв? 9 өгөхөд А нэгдүгээр зөв яг хөө тэ нөгөө намчин өөр ингэж хүнийг дурлуулж унших хэрэгтэй шүү дээ тий. Тэг чадсан уу? Тэр зорилгоо биелүүлсэн аа. Сонирхолтой байсан уу? Сонирхолтой байсан. Дээр нь одоо яг чиний төрөний дүгэн төшиг уран зохиол юм шиг мөртлөө бас хуугны үгшлийн утга агуулгыг өгч гэнэ үү? Өгч гэнэ тий. Тэгээд яг хөө нөгөө нэг бусдаараа болохоор яг орчуулга бол үнэхээр би бол сайн гэж хэлнэ. Тийм ба орчуулга дээр бол яах вэ? Тийм сайн гэж хэлнэ. Тэгэхээр бол тэгэл тэгж өгч. За миний хувьд бас мөн ялгаагүй. Би 10-аас 9 оноо өгмөр санагдсан. Яагаад вэ гэхээр тэр дундаа залуучууд унших юм бол аюу их нэг үлдэх юмтай. Гол юм нь л одоо тэр чинь мэдээж амьдралынхаа цаг завыг зарцуулж эн номонд ч уншиж цаг цагаа зарцуулж байгаа сте тий Тэр зарцуулсан цагийнхаа эргүүлэлээ тэр дайны магадгүй зарим нэг усууд тэрнээс илүү дайны мэдлэл үн цэнийг энэ оноос олж авч чадах юм болов гэж бодсон. Тэгээ нөгөө хоёлын нөгөө түрүүнд хилжсэн штэ нөгөө ингээ бэрхшээлд өнөөдөр яах вэ гэж бодоод ингээл амьдралынхаа нэг проблемыг бодоод ингэж энэ номыг уншчих юм бол юугийн тэр амьдрал дээр тэр тохиолдж байгаа тэр бүх бэрхшээлийг яг өөрөө хэрвээ би байсан бол давж гарах уу
өнөөдөр би яг хааны өнөө миний сэтгэл зүйн одоо тэр бэлтгэл дүр хааны өнөө гэдэг зүйтэй харьцуулаад бодох юм бол өнөөдөр энэ Улаанбаатар хотод амьдраад байгаа энэ зовлон бэрхшээлт гэдэг юм уу энэ бол үнэхээр easy сан. Тий, төгсрөл мөгсрөл алсан. Йоо проблем. Тэгэхээр харин энэ чинь өөрөө ингээд энэ амьдралаа нэг ари өөрөө нэг харах тий тэр үнцгийг тэр хүнд ингээ өгчөж байгаа учраас энэ өөрөө сэтгэл зүйн талаасаач тэр айгүй үнцэтэй ном болж хувирна. Би чамаас тийм юм асууж байгаа. Чи энэ метршгүй номыг уншсан цагта харамсаж байна уу? Би бол хизээч харамсахгүй. Тий. Яагаад гэхээр энэ тэр юутэ би танилцсандаа хизээч харамсахгүй. Яг таны нөгөө түрүүний хэлдэг одоо ингээ өнөөдөр жоохон ядрах ч юм уу. Тэн дээр хин юу яалаа те би одоо үйл явдлыг ярьчих гээд байна л та тэр тэн дээр яалаа тэр хүн яаж давж гарлаа дээрээс нь яаж дараа дараагийн зовлон гарч ирэхэд өөрийгөө бэлтгэлтэй байж тэрийгэ тэнцвэржүүлээд бариад байваа сэтгэл тэгэхэд тэр найзууд нь тэр хажууд нь тэр нөгөө цуг алба хааж исэн нөхдүүд яаж сүгдэж унаад исэн бэлээ те аль нь байх вэ би сүгдэж унсан тэр найзууд нь байх уу юу байх вэ чи нас тэр сонголт ирж байгаа байхгүй тэр сонголтыг бодох шалтгаан тэр болцоог энэ номоо надад гаргаж ирж байгаа. Тийм, тэгээд яг нэг одоо яг манай нийгэмд бол ингээ залуучууд бүгд уншаасаа гэж бодоод байгаа байхгүй. Аа бид тэгэд нөгөө нэг одоо ингээ хүмүүсээ гарахаар сошиал дээр нийгмээ буруутгасан улс төрчдийг л буруутгаад байна шүү дээ. Яг үүндээ ядуу амьдарч байгаа тэр улс төрчдийн юу юм шиг те буруу юм шиг. Тийм, яг үүндээ бид нөр хүн болгон өөр дээр хариуцлага өрөөд өөрөө хөвчсөн шиг хөвчөөд ажилласан шиг ажиллаад өнөөдөр эндээс хэлэхэд нөгөө нэг сайн нэг судалгаа гарсан чинь монголчууд маш олон цаг унтдаг, бүтээмжтэй цаг нь маш бага гарсан гэж байна шүү. 2 өлөө 3 цаг гарддаг. Тэгэл бодохоор бид нөр зүгээр өөрсдөө яаж сайхан амьдрах юм бэ те? Уус их хөрөнд яаж хөгжих юм бэ те? Тэгэхээр тэр нөгөө бэрхшээл гэдэг зүйл нь өөрө бэрхшээл биш юм а гэдгийг энэ номоос ойлгох болов. А тэгээд ерөөсөө л таны амжилтын үндэс, хөгжлийн үндэс ерөөсөө гаднаас биш дотроос ихтэй юм а гэдгийг л ойлгож авах байх гэж бодож байна шүү. Би харин яг тэгж бодсоохоо. Надаас ингээд нөгөө зарим нэг уусууд нэгч асуудаг юм л да. Зарим нэг таарсан уусууд эдэр та яг хамгийн сүүлд ямар ном уншжээ? А тэгэнгүүтээ та надаа одоо унших ном сонголтын дээр туслаач. Ямар ном уншвал дээр вэ гэдэг л тэгж мэгэд идэхгүй байхгүй. Тэгвэл би зүгээр хувь хүний хөгжлийн талаарх номноос та сонголт өгөөч гэвэл би шууд энэ номыг л хэлнэ. Энэ яг хувийн хөгжлийн ном биш л да. Одоо яг жанр нь бол. Гэхдээ л энэчнээс чи юуг бол олж авнаа гэдэг юм ярил. Би бол тийм хамгийн түрүү санд болох ном бол энэ л юм. Тэгэхээр тийг санагдчихсан. Миний харах өнцөг өөрлөлтөө тийм өөртөө хүлээж авч байгаа байдал уу. Тэгээд энэ бол яг хуу сонголт, уншигчийн сонголт шүү дээ тийм аа. За ингээд хоёлын өнөөдрийн юугаар ингээд дуусгая тийм. Аа тэгээд төгсгөлд нь хэлэх юм бол би энийг яг авч сонгож магадгүй та бүхний ревюг сонсоод энэ номыг сонгож авсан хүн зүгээр таны дүрүүний хэлдгээр зориглох тавиад унших юм бол яг үйл явдлыг мэдээж хөтлөгдөж уншна л та. Гэхдээ зориглох тавиад унших юм бол энэчнээс маш их зүйл. Ай, маш их хэмээр та өөрөө мэдээж аа. Тэр зориглох нь юу вэ гэхээр энэ амьдрал, тэмцэл, энэ төсвөр төвчээр уучлал өршөөлийн талаар би ойлгож авъя. Яг хаана нь энэ гараад байна вэ? Энэ бүгдийг би мэдээж авъя гэж унших юм бол зориглох тавьж яг ингэж унших юм бол энэ номны үнц сэнийг тэр хэлэхдээ дага подтекстийг мэдэж чадна. Гэж би л хувьтай төгсгөлтөнд гэж хэлмээр юм. Тэгээ нөгөө хүмүүс бас ингэдэг шүү дээ. Ном хийдэйн гэж асуултууд орж ирдэг тий. Тэгээ зарим газар нөгөө бараа хийдэйн гэж хэлдэггүй шүү дээ тий. Тэрийг болохоор би нэлээд үнтэй бараа гэж шууд ойлгохдаг байхгүй. Тийм учраас чатаар ороод тэр мэрэгэл тий. Аа номын хувьд бол 19,900-аар бүх номын дэлгүүрүүдээр бол зарагдчихж байгаа. Одоо ном хүрэлтэн газрууд ч хүртлэх болсон байна тий. Тэгэхээр энэ бол ер нь бол бараг тий. Үнтэй кофе шоп төрхөд 2 аяг кофе нийлмэн байна. Хоёр удаагийн кофе. Хоёр удаа кофе нь л магадгүй нэг удаа ороод кофе шопоос кофе аваад кейк авах үнэл байгаа байхгүй тий. Тэгээ хүмүүс яагаад ингэж номноос мөнгө харамлаад байдгийг би бас ойлгохгүй. Тэнд таны та маш их цаг хугацаа хэмнэх сургаал байгаа байхгүй. Тий тэгэхээр ер нь аль хүмүүс гой ном авч уншдаг байгаасаа гэж бодож जैन. Тэгээд яг хоёлаа уучлал өршөөл дээр бас нэг жоохон юу хийлээ л та тий. А нөө одоо энэ гол баатар маань хамгийн сүүлд юу хийсэн бэ гэхээр хүн уучлал уучлсан шиг уучлаа. 100% ингэ сэтгэлээ онгойлгож уучлж ээж хүн ингэж аяггүй гой тайвшралыг дараа дараачхан руу ингэж тээ төвлөрөх төвлөрлийг болж авд юм а. Сэтгэлдээ нэг тийм хар тээхтэй ч юм уу бүрэн уучлааг тохиолдолт хүн хизээж тайван байж чаддггүй. Ямар нэгэн харуулсан юм яваад байдаг тээ.
гэж хэлсэн байсан. Тэр бас сүулт уншиж ап машин гүн гүнзгий тулсан шүү. Юу илээ би одоо хэнийг уурчлах хэвээр л гэх тээ. Тийм бодол өөрөө ирэхгүй орж ирчээсэн. Тэгээд энэ номыг яг уучил дээр бас нэмээ хэлэхэд хэрвээ танд ийм тохиолдоод таныг одоо тэг зовоосон ч гэдэх юм уу те одоо таныг тэгж аймар одоо юу яасан уусуудыг та уучлах чадах уу хой хүн та өөр те одоо манай юу шиг уучлах чадах байсан уу тэр маш их ингээд сэтгэлийн хүн гэдгийг тэнцэнээс харагдаад байгаа байхгүй тэгэхээр чадах байсан уу гэдэг асуултын тэмдэг тавиул одоо спойл орчих гал байл да те тэгэхээр чинь эн чи зүгээр тийм асуулт тавиараа л гэж хэлмээ. Тий өөрөөсөө тийм байгаа л уучлахын төлөө бас алхам хийх нь шүү дээ. Тэгээд энэ дээр хариулт чадах юм бол бас л өөрийгөө бас нэг талаас олж авах шанс нь гараад ирж байгаа байхгүй. За ингэж дуусгая тий. За баярлалаа. Гоё байлаа. За.